Сайхан сайн байна уу манайхаа лайвда тавтаа морилоорой манайхаа лайвда тавтаа морилоорой энэ үчи ямар амгалан гэлтгий манайхаа лайвда тавтаа морилцоогоорой амар байцгаана уу үчи минь түргэцгээе манайхаа лайвда тавтаа морилоорой за манайхаа ингээ хөөрхөн бүнжигнээд ороод ирдэг шүү лайк дараад зүрх дараад ингээ бүнжигнээд ороод ирдэг шүү. Манайхаа лайвда тавтаа морилоорой. За энэ үчиг нэг цаг хэдүүлээ хамтдаа сайхан өнгөрөөё. За манайхан дор бүрнээ аятаа тухтаа сайхан байгаа гэдэгт итгэлтэй байна. Лайвда сайн үзэж байгаа. Та нартай үзэж байгаа гэдгийг та нартай итгэж байна. За мөн одоо оруулж байгаа постуудыг минь нэлээд уншиж байгаа хаа. За би энэ болох дээр их ажилтай. Мэдээж одоо постоо та нартай оруулах. За дээр нь өдөр тутмынхаа үүлэнд одоо ингээд дарагдаад илүү дотоо гарч чадахгүй байна. Үүлэндээ дарагдаад байж гэн. Ингээд манаахан дагагчд маань одоо надад хэрэгцээтэй зүйлийг минь авчирч төхүүлж өгж байгаа та нартай баярлалаа. За манай олон одоо үйлчлүүлэгчд маань, дагагчд маань надад одоо юу авчирч өгж гэн. Ургаан арц ганг авчирч өгч байна. За тэр байтхаа одоо царай муута өсөө бодохгүй буурал өстэй гэсэн чинь бодог хүртэл авчирч өгч байна. Багшаа өсөө бодуулаарэ гэд. Тэгээ одоо ингээд царай муута харагдаад байсан юм байлгүй гэж одоо өнөөдөр усаа бодлаа. Та нартай гоё харагдах гэж. Яг үнийг хэлгээд орох гарах зав гарахгүй маа. Өглөө босоод ажил эхэлнэ. Орой болтол ажиллаад одоо үндэ гарч арах зав гарахгүй. Өдөржингээ ажиллаж оройдоо бас ингээд ийш онлайн нэгээ явуучих юм. Ингэхдээ яг үнийг хэлэхэд гарч орох зав гарахгүй байгаа. За та нар минь намайг ойлгож байгаа хаа. Айл болохоор та нартай хурж сайхан байхыг аягүй хичээж байгаа. За манайхан дуун сайхан байгаа үстэй тий. За дуун сайхан байгаа гэрэл. За ингээд дагагчд маань одоо 300 гараа явж байна. За одоо ингээд та нартай би хэлж байгаа лайвда сайн үзээрэй. Олон дахин үзээрэй. Зарим хүмүүс одоо 1-2 үзээд ойлгохгүй байна гэж байгаа. За энэ ойлгохгүй байгаагийн учрыг би та нарт хэлээд байгаа шүү. Шүүс сэрэг байна. Тэгэхээр нэг лайвыг та нар нэг 5-аас 10 удаа уншаад үзээрэй. За 5-аас 10 удаа унших дээр та нар эхний удаад 20% ойлгож байсан бол дараа нь 30%, 40%, 50% гээд за нэг 10 үзээд ирэхээр 100% ойлгоно. За энэ бол яг хуу бидний сүнс ирсэн байдалтай бас мэдлэгтэй маш их холбоотой байдаг болох дээр манайхан энийг одоо өөртөө цаг гаргаж олон дахин үзээрэй. Тэгжээж манайхан минь та нар миний хийж байгаа үйлийг өөртөө одоо яг мэдлэг болгож ингэж авах юм шүү. За тэгээд би та нараас бас гуйх хүсэлтэй манайхан би та нарыг яага хэлдэг штэ. Лайв дээр би дандаа өдөр тутам одоо хийж болох домын үйлүүдийг би та нарт хэлж өгсөн байдаг штэ. Тэгэхээр манайхан тэрийг ер нь тэмдэглээд үзэж байгаа гэж найдаж байна. Тэгээд та нар яг тэр домын үйлийг тэмдэглэж авч бичсэнгүүд нь надад тэрийгэ бичээд нэг явуулаад өгөөч. Би зарим тохиолдолд одоо ингээд яг мэдж байгаагаа хэлээд явждаг болохоос цаасан дээр буулгаагүй байдаг юм аа. Тэгэхээр би бас тэрийг нэг эмгэгтчдгүй юм уу гэж бодоод. Тэгэхээр манайхан та нар яг ингээд тэр домын үйлийг сайхан яг өөртөө тэмдэглээд ингээд бичээд явуулчихсан байгаа хүн байгаа болов тэрийгэ надад бичээд явуулчаарай. Тэгвэл надад их тустай байна. Би одоо нэг 3 дахь намаа гаргах гад бас одоо ингээд бичээд бэлдээд явж байгаа та нартай. За тэрэндээ оруулд юм уу гэж бодоод байна. Ягаад гэвэл тэр лайв дээр хэлэгдсэн тэр өдөм дотомд хийх домын аргуудын домнохоо арга ухаан номд бол ороогүй байгаа. Тийм учраас би тэрийг оруулахын юм сонирхолтой байна. Манайхаа надад тэрийг сайхан бичсэн болоод над руу нэг явуулаад ирэхээрээ. За өнөөдөр харин та нартай хөөрхөн харагдах гэдэггүй л ус мөс нь бууралдсан царай муутай ядарсан зүдэрсэн харагдаад байгаа юм шиг байлээ. Манайхан бие бодороо багшаа гэл олон юм одоо сануулаа зарим нь сүү тараг барьж ирээд арц ганг барьж ирээд шар тос барьж ирээд ингээд надад ингээд хөөрхөн амтд дэмжихгээ санаа зовоод байгаа. Та нарын тэр гоё сэтгэл чинь надад айгүйх мэдэгдэж байгаа. Сүү бариад ирэхийн чаавас надад тэгж орж гараад ах завж алах. Тэгээ та нарын тэр одоо авчирж өгж байгаа тэр ургаан арц чинь тэр ганг чинь надад ийм заслын үйл хийх нь одоо лайв хийх энэ болгонд надад тун их хэрэг болдсон шүү.
Та намайг хайртай шүү. Та нартай баярлалаа. Надад ингээд сэтгэл зүрхээ зориулж байгаа та нартай баярлалаа. За ингээд одоо хэдүүлээ ойрд одоо янз бүрийн бас домын үйлүүд хийлээгүй байгаа. Тэгтээ манайхан лаюудаа сайн үзээрэй. За тэгээ хүмүүс сүүлийн үед нөгөө аз жаргалын амин дэм номыг бас асуугаад байгаа. За дээрээс нөгөө флашыг бас аягүй асуугаад байгаа. Тэгээ флашийг минь одоо хийцэнүүд нь дууссан. Тэгээд нэг дахиад нэг флашаар гаргах гад тэр флашын загтсан байгаа ирэхгүй байна. Одоо хил дээр ирсэн байгаа л гэдэг. Тэгээд тэр нь хизээч ирэхин чаавс. Тэрийг ирэхтэр уулан тэр флашаа дахиж гаргая гэж бодсон. Тэрийг хүмүүс аягүй тийм таашааж талархан хүлээж авч байгаа. Машинд үзээд явхад их амар юм байна. Багшаа хөдөө одоо явхад аягүй хантай гоё байд юм байна. Тэгээ машинд сонсоод тэгж явах чинь үнэхээр их сайхан нөлөөлд юм байна гэж хүмүүс хурмын үг хэлж байгаа. Тэгээд дотроо би тэр флашаа дахиад гаргах одоо бодол байгаа. За тэгээд тэр аз жаргалын дом амин дэм номооч гэсэн дахиж гарах бодол байна. Домнохон аргуухан одоо цөөхөн үлдсэн бас дуусах гэж байна. Тэгээ одоо энэ хилгаал нэгдээд хизээ тэр цаас нь одоо хэвлэх үйлдвэр маань цаас юмд бэлэн болох юм. Тэгэхээр дахиж одоо хэвлэх юм төлөвлөгөө хийсэн байж байгаа. За манайхан одоо нэг 450 орчим хүмүүс байна. За тэгээд манайхан бас бясалгал их сонирхож байгаа. За би та нарт хэлдэг. Реки бясалгалыг би заадаг. За миний бясалгал заах аргачлал ерөнхийдөө бусад багш нарын аргаас жоохон өөр одоо хийгддэг. За ер нь бол би нэг удаа нэг цаг ажиллаж өгдөг. Бясалгал хийх гэдгийг би ганцаараа хийж өөр өөрийгөө мэдэрч хийх ёстой гэж би одоо хувьдаа үздэг. Тэгээ тэр зарчмаараа би хүмүүстэй багшилтай шүү. Тэгээ манайхан бас одоо энэ лайвыг заалгаад бишээ бясалгалаа заалгаад маш их амжилттай явж байгаа хүмүүс зөндөө байгаа шүү. Та нартай талархаж байна. За ер нь одоо ингээд бясалгал сурыг гэдээ ингээд бодсон байвал энэ бясалгалаа өдөр болгон хийж яж үр дүн үзтээ шүү. Тэрнээс зарим хүмүүс нэг хэд хоног хийгээл нэг сар юм уу 2 сар хийгээд нэг гоё болоод баясаад ирэхээр орхичдаг. Тэгэж болохгүй. Нэгэн бясалгалаар хичээллээ гэсэн л бол өөр өөртөө өнж өдөр болгон хийдэг болноо. Тэрийг бол надад хийж өгч байгаа биш та нар өөрсдөө хийж байгаа. Тэгэхээр өөр өөртөө үнэлж энэ дасгалыг хийжээж үр дүнгээ авсах юм аа. Тэгээд нөгөө 90% 70% гэдэг юм аа норм хэмжээнд навж явах юм. За одоо энэ манайхан донд орсон хүмүүс донд хоолоондоо асуудалтай хүмүүс аягүй их байгаад дээ шүү. Миний хоолоо зүгээр байсан. Одоо ингээд та нар л орж ирж байгаа хүмүүсийг ингээд тандаад ирсэн чинь хоолоодоо асуудалтай, хоолоо сэргүүлсэн, бачуурсан, сэргүүлсэн ийм хүмүүс аягүй их байна шүү. Хоолоон дээр нэлээд асуудал үүсээд ирлээ. За тэгээд манайхан мэдээж лайв дээр би бас ярьж байгаа. Нөгөө 7 хүрдээ нэг бясалгалаа бас хийдэг бай. Хэлэг шүү дээ манайхан. Умаасаа хэлдэг байгаарай. За шинээр хүмүүс байж байгаа бол энэ лайвд одоо хэрхэн яаж оролцох талаар мэдлэггүй байж магадгүй. Манайхан бол угаасаа мэдж байгаа. Энэ цонхны гэрэл тусаа жоохон таагүй байна уу? Зүгээр үү манайхан? Харагдах нь зүгээр байна уу? За тэгэхээр манайхан юу яах хэрэгтэй? Лайва үзэнгээ тэр умыг хийх аргачлалыг хийж үзээ. Тэгээд ердөөл өдөртөө 7 минут зарцуулна штэ манайхан 7 минут. 7 минут зарцуулаад умаа хэлээд хүрдээ ингээд өөрсдөө сэргээчтэй бай. Ингэжээж бид нөгөө далд бие гэдгээ норм хэмжээнд навж явах юм шүү. Манайхан өөр өөртөө хайртай бай, өөр өөртөө цаг гаргаарай. Бидний өмнөөс хинч зовж өгөхгүй, бидний өмнөөс хинч өвдөж чаддаж өгөхгүй. Бид нар өөр өөртөө зовдөг. Тэгэхээр бид нар өөр өөртөө хайртай байх хэрэгтэй. Өөрийгөө хүндэлдэг, үнэлдэг. Одоо ийм байх ёстой шүү. Тэгжээж одоо бусдаас гаднаас хүндлүүл хийм юм аавн шүү. За манайхан одоо ямар ч гэсэн нэг 500 гараа явжээ. Одоо хуурийнхаа заслыг явъя да. Хэдүүлээ хуурийнхаа заслыг явжээ. Хуурийнхаа заслыг явжээ. За тэгээ манайхан энэ ирж байгаа хүмүүст бас анхааруулж хэлэхэд цаг тавуулсан бол цагтаа иржээ. Төрүүлж битээ хонх даржээ. Төрүүлээд ирсэн бол хүлээ зогсож байгаа л яг цагаа болох төр хонхоо даржээ. За юу манайхаа. Тэгэхгүй бол би урд нь ингээд цаг тутам ингээд хүнтэй байдаг болохоор уртлын хүн дуусааг багтал ингээд 5-10 минутын өмнө ирчээд хонх дараад ах юм бити тэгжээ манайхаа. Ягагтгүй л уртлын ч хүн яг цагтаа л дуусна. Тэгээд та нар яг цагтаа л орж ирнэ. Би аль болохоор нөгөө та нарт өгсөн товлсон цагаа яг та нартаа зарцуулахыг боддгийн. Тэгэхээр 5-10 минут гэдэг ерөөсөө их хугацаа шүү миний хувьд.
та нар засал хийж өгч байхад энэ их хугацаа байдаг. Тийм болохоор манайхан хаалгаа ерөнхийдөө хонх дурах дээр яг цагтаа дуурал ороод ир зөрөөд тэр хүн чинь ч гарна та нарт зөрөөд ороод ирнэ. Тэгэхээр энэ цагийг маш сайн баримталдаг байгаарэ. Би энэ цагийг чинь та нарт өөрсдөө чинь хүндрэл учруулахгүйгээд маш тийм тов тодорхой хэлж өгч ингэж хүн хүнээ хүлээж авдаггүй маа. Авдгийн тэгэхээр хийхин дэм чинь хөнгөлттэй байхгүй. Та нарт ч ялгаагүй, надад ч ялгаагүй. Би ажиллаа бас төлөвлөдөг. Ийм. Тэгэхээр манайхан энийг бас нэг жоохон хатуу баримтлаарай. За тэгээд ерөн цагаа авсан хүмүүс бол ганцаараа ирээрээ. Нэг хүнээ цаг авчхаад хоёулаа гуруулаа ингэж битгий ирээрээ. Энэ шоу тоглолт биш шүү. Тэгэхээр надад өөрөө ингэж нэг хүн ажиллаж байхад 2 3 хүн тойроод хараа суух тэр надад айгүй төвөгтэй яршигтай байдаг. Тэгэхээр засал хийх хүн л орж ирээд заслаа хийлгээд ингээд гардаг байгаарай манайхаа. За та нартай жоохон гомдол мэдүүлчлээ. Тэгтээ зүгээр манайхан. За би та нарыг ойлгоно. Та нар минь ч гэсэн намайг ойлгоорой. За хурынхан засалд орё манайхаа.
манайхан хуурын засал өндөрлж байна. За ингээд лайва дагаад өөрсдөө засаад өөрсдөдөө ажиллаж байгаа хүмүүс. За тэгээд бас ирж биеэрээ ирж засал хийлгэж байгаа хүмүүсүүд анхааруулхад. За та нар ерөнхийдөө домын үлээ хийгээд лайва үзээд ингээд өөрсдөө биеэрээ ирж засал хийж байгаа нөхцөлд одоо тухайн хүмүүс гэр орноо аягүй их сайн цэвэрлэх хэрэгтэй байд юм аа. Ер нь бол тухайн хүн бие хаа өвдөөд амьдрал ахуй дээр хүндрэл бэрхшээл гараад эргэн тойронд нь одоо зөвлөн зүдгүүр нүүрлээд гэр орны 50 амгалан байдал алдагдаад байна гэдэг чинь та нар өөрсдөө сэвтэй хэртэй бүртгэдэг байгааг их тэгнэ. За тэгэхээр тухайн айл гэрийн эзэн эзэгтэй одоо гэрийн эзэдүүд нь өөрсдөө хэртэй сэвтэй бүртгэдэг байх юм бол гэр орн бас тийм байд юм аа. Тэгэхээр манайхаа ерөнхийдөө бие хаа өвдөх, ажил төрөл хүндрэл бэрхшээл гарах, гэр орны халуун талаар уйцхал үүсэхгүй байгаад ах, эвдрээд ах, иймэрхүү тохиолдолд манайхан ер нь бол боломжоор гэр орноо цэвэрлээд эхлээрэй заяа. Гэр орноо өөрсдөө нөгөө 3 бааны дом, 7 мачтайхан цайны домуудыг ингээд хийгээд эхлэн хүнийг бүрчлэн. За тэгээ гэр орноо аягүй сайхан цэвэрлээд эхлэн. Яагаад гэвэл эцэд нь ямар байна? Гэр чинь тийм байдаг. Тэгэхээр гэрийнхаа сэвийг одоо арилгаад угаагаа цэвэрлээд ирэхдээ хүн угаасаа цаанаас ингээд нэг тайвшраад ирдэг. Тэгэхээр гэрээ одоо хийх домын өвлөн дээр домнохоо арга ухаан дээр байгаа өглөөд хэлсэн байгаа. За бусад лайв дээр ч гэсэн хэлсэн байгаа. Энэ удаа давтаад нэг хэлээд ирэхээр манайхан угааж арчиж болох боломжууд бүх юмыг давстаа угаагаарай. Яг гоо тэр нөгөө шал мал угаадаг тэр нунтаг шингийн юмнуудаа хийж болно. Тэгтэл тэндээ амны албаар нэг том давс ичгээ. Тэгээд тэр уусмлаа сайхан бэлтэж агаад угааж арчиж болох боломжит бүх юмуудыг тэр давстаа усаар угаагаарай. Бүр ингээд гялтганаад ирдээ шүү. Гялтганаад ирдээ шүү. Манайхаа ингэж угааж арчих юм давстаа усаар угаана. За даа ялангуяа цонхоо угаана, хаалгаа, ханаа угаана. За тэгээд нөгөө тэр болгон хүний гар үрээд идэх газрууд байдаг штэ манайхаа. Балкон байна, харахгүй өрөө байна, тий? Тим юмнуудыг ялангуяа бүр хут хөнгөж айгүй сайн цэвэрлээрээ. Яагадгүй тэр одоо харанхуй байдаг тэр болгон гар хүрээд идэггүй газарт тэр хурмуу юмнууд чинь тэнд бугалсан, тэнд цугласан байдаг. Тэгэхээр тэрийг бүр ухаж төнхөж айгүй сайхан цэвэрлэн. Эвдэрхий цоронхоо хэрэгэлдэггүй, эвдэрхий хэмхэргийн юм байвал гаргаад хаяарай. Уранхоо зоронхоо өмсөхгүй юм байвал гаргаа шатаагаад хаяарай. Айсгүй шин хүн хэрглэж болох боловч та нар өөрсдөө хэрглэхгүй байгаа бол хэрглэх хэрэгцээ түнд нь өчгөөрэй. Ингэж одоо гэр орныхоо одоо тэр хэрэгцээгүй юмнаас их салгадаг байгаарай. Ягагтгүй гэр орон цэвэрлээд хүн ерөн одоо хэр буртагтай байх юм бол өөрөөсөө муу энерги гаргаал байх гэсэн үг. Тэгэхээр дадалцлын хуулиар гаднаасаа муу юм татдаг. Та нар өөртөөгөө ажиллаад өөргөө цэвэрлээд ариулж яах гэдэг чинь энерги сайжруулад ирж байна. Энерги чинь сайжраад ирэх юм бол та нар гаднаас сайн юм татдаг. Тэгэхээр гэрээ цэвэрлэхгүй болохоор гэр чинь тэр муу мухай юмар дүүрэн байгаа болохоор сайн юм татдаг гэхлээр гэрлүүгээ оруулж чаддгүй та нар. Тийм учраас гэрээ сайхан цэвэрлж орон зай гэрлүүгээ гоё юм татах орон зайг бий болгоол гэсэн үг. Тэгэхээр илүү дутуу юм хараад өөрсдөө хэрэгэлдэггүй юмыг хэрэгцээ түндэнд хараагаад өгчгөө. Тэгэхээр илүү дутуу хог новшайл боломжоор гэртээ байлгахгүй ингээд сайхан чөлөөлөд өгөх юм бол таталцлын хуулиар угаасаа гэрлүү чинь гой юм орж ирдэ шүү. Тэгэхээр манайхан энийг маш их анхаарч гэр орноо та нар нэг сайхан давстаа усаар бүр нэг сайхан цэвэрлжээ тандаад үзээрэй. Бүр мэдэгдэн шүү. Манай нэг хэрэг үйлчлүүлэгч ямар сандаа яг миний энэ хийсэн домыг ашиглаад гэр орноостоо бүр угаалгыг нунтаг чигээгүй гэсэн. Дан давстаа усаар угаасан гэсэн. Тэгээ бүр гайхаад байгаа юм чи хөөе багшаа өстой нэрэ давстаа усаар угаасан чи зүгээр л гэр ялтгансан гэдэг чинь л. Бүр ялтганаад ирсэн. Тэгээд урд өрөө нь гэрээ сайхан тэгээ цэвэрлээ өөрөө бүр гайхаад тэгсэн чинь ээж нь маргааш өдөөнөөс ирсэн гэлээ яалаа. Тэгсэн чинь хөө танаа гэр чинь шил тал шиг гялалцсан ямар гоё болсон юм бэ? Чи яасан сүрхий гэрээ цэвэрлдэг болсон юм бэ гэдэг ээж нь дуу алдчихсэн гэсэн. Тэгэхээр тийм юм болдог. Тэгэхээр манайхаа яг тэгж гэр орно аягүй сайхан цэвэрлээ. Давстаа усаар угаах зүгээр тэр муусралтай угаах хоёрын ялгааг манайхаа сайхан мэдрээд аваарай. Давс гэдэг хар домд ашиглагддаг шүү дээ манайхаа мэдж байгаа. Тэгэхээр ийм домын үлэг хийж гэр орныгоо их цэвэрлдэг байгаарай. Эмэгтэй хүн гэрээ цэвэрлэнэ гэдэг гэрийнхаа эрчмийг цэвэрлж байгаа нэг төрлийн домын арга юм шүү дээ. Тэгэхээр эмх цэгцгүй заваа мухаа газар муу энерги л цуглана. Гял цал гоё газар бол гоё юм цуглардаг ийм учиртай шүү. За манайхан тэгэхээр энэ үлийг хийгээрэй. За.
За одоо хэдүүлээ дууныхаа засалд оръё. Дууныхаа засалд оръё. За одоо харин ямар дуу дуулах вэ? Би одоо ингээд нөгөө зөндөө одоо нэг дуунуудыг таамагд дуулаад байдаг. Та нарыг уйдчихгүй идэ гэж заримдаа бодох юм. Тэгээд өвөл ихтэй болохоор шинээр одоо урынхаа санд дуу нэмж чадахгүй юм зам гарахгүй. Тэгэхээр одоо дуулдаг дуунуудаа дуулах нь шүү. Манайх өршөөгөөрэй. Уучлаарай. Сүтэнгэрийн чичрэж ойлход миндэрэгдэж минь суугахан сүншанын атнаас олон байгада зулаад Бурхан модаж заяа бүрийн тэгшдсэ харваач мода ээж тонис журарагдаж дутхадын Улын шүүдэр заажууч үнсхэдэн архан явъя нүдэн дээр мэн аманса наран чимода ээж нүдэнэ хөдмнэ харагцаа тэнгэрч мода ээж минь зулаад минь зая барса урхан мода ээж минь зая 부인님은 득실세 harvaaç moda ээж минь донис журарагдаж дутхадын архан байда улын шүүдэр заажууч үнсхэдэн архан явъя сайран чинь орхоо холдохтон хармаатсан хүүгээ саннаатхын ардах гээд мөнхийн дээр гэдэж минь надаас Zerungen redech min narahadar regdedek zuteortens ech min zulader min zaya barsa Burhan moda ээж минь заяа буйныг минь тэгшэлсэ харваач мода ээж минь донис журарагдаж дутхадын архан байда
순수들을 자주 운수든 날한 야위다 산진 나얼허 헐덕든 하르마tzen 후게 산나트 나르드խet 뭉키네르 그대진 나다소야 드세트그데테 제룽엔 르데진 마라하타르그드데 수테어튼 해준 졸라드르면 더듬어서 오르흥이 뭐다 해준 자야보이닉면 택시드세 하루와 치무다 해준 За манайхаа зэгсэн агта шаргал сүүгээсээ хүртэж байгаа тэрхээр за түрүүн хоолоо бачуураад янз бүр болоодсэн тэр нь ашгүй гайгүй болоод ирлээ. За тэрнээсээ сүүгээ уугаараа. Харбод ирсэнэ зарлаж уйлэн мэлэн мэндэлэхэд хавархан үлэм самгаж үнэг хачилж цоосаа тэнгэр газраа шүтэн дэцэн утмэг залаагасаа тэнүмбурдахтада 무릎붙은 야웃가비 아주 저러고 바야라 발성하다 다녀색대쇼 아바 안다르든 그가 드그부흥 아와 그주도 타스 ekte 아사훈 아민데 내리히 물어러 담가 행테르 돈토르흥 알라후하 인내저 허든 두셋 인두바이요로다 저허르사 하냐데드 지그레 누후르 텔 미셰승 함보르라 테다 일보튼 야웃가비 아츠 저르 바야라 바이사가다 다냐색대쇼 아바 안다르댕기가 르그부흥 아바 그주도 타스 ekte asakhn
гимшил баярыг харваад аннаж алдхэмэн тавлаад хэрэлтэй сүдэртэй арчуланги гимшил ухаарлыг таниусаар lumni hunle худэж хүмүүс цаягаан өрөөгөөсөө төвшин бурлаавтайдаа үди зэрэгтэй явдгаби аз жаргал баяра баясагада 안녕하세요 아와 안다르든 그게 부흥 아와 그주도 타스 익대 манайхаа аятаа тухтай байцгаана уу? Хоолоогоо сайхан чиглээрээ манайхаа агтаа шаргалаа угаад, сүүн далаагаа угаад хоолоогоо чиглээрээ. За угаасаа энэ заслын явцад би та нарт хэлдэг штэ. Хэрвээ сүнсэн би хүч сул доорой байх юм бол ам цанган хатна. За тэгээ та нарын одоо энэ заслын үйлэнд онгод тэнгэрүүд танахныг хамгаалдаг тэнгэрүүд жоохон налаад ойртдог учраас бас тэднэрт одоо хэрэгтэй байдаг учраас агтаа шаргал, сүүн далаа, лага, асаах, зулаан барих, за эсвэл арц ганг элдүү тийм уугуулах юм байвал уугуулаад сууж байвал илүү одоо аюулгүй байна. За тэгээд тэр нь та нарт илүү тааламжтай гоё байдэн шүү. За одоо би та нартай нэг галын засал хийгээд өгчэй гэж бодож байна. За ойр нэг гарын засал хийгээгүй. Тэгээ манайхан багшаа галын засал хийгээч гэд гуйгаад байлээ. Тэглээд одоо би та нартай галын засал хийж өгнө. Манайхан одоо галаа хараад тэгээд нөгөө юу бодоод юу хүсэж байгаа, юу хүсэж байгаа, бодож байгаа тэр юмнуудаа манайхан юу яан штэ. Өөрсдөө шившин, дотроо шившин. Галын засал дээр галыг харж хүсэж байгаа, бодож байгаа юм шившдэг шүү. За манайхан одоо галаа харцгаагаараа ургаа гарцаг яаж вэ? За гэрлээ өргөөний онгод тэнгэр сахиулууд мөн гэрлийн дайчлаа. Цэцэг жаргал доорж тонголог давсан бигнүүр тэнгэр Монгол газар гэрлийн дайчид группийг дагагч гэрлийн жантад дайчдынхаа галын заслыг хийжээ. Гэрлийн дайчдын минь бодсон сансан болгон сэтгэгчлэн бүтчих болтугай. Мөн гэрлийн дайчдуудын минь бодсон хүссэн болгон биелжих болтугай. Хүссэн болгон нь биелжээ, сарваасан болгондоо гаранд хүрдэг байгээ. Тэнгэр Монгол газар тэнгэр Монгол газар гэрлийн дайчид группийнхэн тунгалаг давсан бигнүүр тэнгэр Монгол газар цэцэг жаргалд оржий баган баясагч тэнгэрийн гэрлийн дайчдын галын заслыг хийж байна. Тэдний гэр бүл хамаатан садан байж хоол дотны хүмүүс бүгдэнд нь зориулж хийж байгаа галын засал байна. Тэнгэр Монгол газар тэнгэр Монгол
Монгол газар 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 тэнгэр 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 Монгол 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 газар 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 тэнгэр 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 Монгол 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 газар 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 хорэ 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 Манайхны ажил төрөл нь бүтэлтэй байгээ сансан болгоно бүтжээх болтугай сар байсан болгонд хүрдэг байх болтугай. Гэрлийн дайча та нартаа бүх сайн сайхан бүхнийг хүсье. Зөв зам мөртөө олон хүнийг дагуулах болтугай. Хорэ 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 тэнгэр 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 Монгол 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 газар газар газар. За манайхан ямар ч байсан өөрсдийнхээ хүссэн бодсон юмыг шившиж амжсан байх гэж найдаж байна. За одоо ингээд хэдүүлээ дэлхийн ээжигээ дуудъя. Галын заслаа хийж хэдүүлээ өөрсдөө сайхан ариуллаа. Монгол тэнгэрүүдээ бас энэ галынхаа энэ одоо ариулгаагаар бас ариулж цэвэрлж авлаа. Одоо ингээд хэдүүлээ тэнгэр ээжигээ угтаж авъя. За манайхан гараа урдаа тосоод гарынхаа алгыг дээш нь харуулаараа дэлхийн ээжигээ тосож зам мөрийн тэгшүүлэхийн тулд манайхан тэнгэр газар Монгол газараа хэлдэг байгаа. За мэдгүй хүмүүст бол тэнгэр гэж 3 удаа хэлнэ, Монгол гэж 3 удаа хэлнэ, газар гэж 3 удаа хэлнэ. Энэ үгээр та бид нар өөрсдийнхөө үрдүүдийг сэргээж идэг, мөн дэлхийн ээжийнхаа зам мөрийг тэгшлэж, дардан сайхан болгож хүрлцэн эрэхтийн үлийг нь дэмнэх гэж байгаамаа. За гарынхаа алгыг дээш нь харуулаад тосоорой. Тэнгэр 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 Монгол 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 газар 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 тэнгэр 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 Монгол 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 газар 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 тэнгэр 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 Монгол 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 газар газар газар. За дэлхийн ээж маань бидний галган дээр буусан байна. За алга чинь маш их халуун оргиж байна. Баг зэргийн хүнд оргиж байна. Нилээн халууд үгээд ирлээ. За хэдүүлээ дэлхийн ээжигээ зүрхтэйгээ нэгтгэе. Зүрхэн дээрээ тавиараа. За манайхан нүдэн анаад бүх биеэ мэдрээрээ. Дэлхийн ээж зүрхтэй нэгдсэн байгаа. Гарынхаа алгыг мэдрээрээ. За зүрх жоохон зарим хүмүүс дэлсэж магтгүй. Санаа зовх юм байхгүй. За зарим хүмүүс уйлмаар болно, инээмээр болно. За зарим хүмүүс жоохон зүрхэн асуудалтай хүмүүсийн гарын алган дээр жоохон өвдөлт мэдрэгдэн айхан байхгүй. Маш сайхан тайван байна. За өөрийнхөө зүрхэн хүртэ мөн дэлхийн ээжигээ ногоон бөмбөрцөг дотор хийцэн байгаа шүү. Гараараа бид нэр тэр бөмбөрцгийг юм дарцсан зүрхтэй нэгтгэн суун. За одоо энэ болгоныгоо нэгтгэж нэгэн одоо бүтэн сул болохын тулд умыг хэдүүлээ хэлье. 3 удаа умаа хэлнэ. Гүн амсгаа аваад маш сайн. За дахиад манайхан сайхан гуймсгаавээ. Зарим хүн жоохон гахад цацгаа таних гадаг шиг байна. Энэ хоолон дээр асуудалтай хүмүүс тэгж байна. Айх юм байхгүй сайхан тайвширлаа. За сайхан гуймсгаавээ.
дахиад хэдүүлээ умаа хэлээ. Дахиад умаа хэлээ, гүн амьсгаваарай. Манайхан сайн байна. За зүрхээ дараад бие сайхан мэдрээрээ. Бүх бие сайхан халууд өгөөд ирсэн байна. Зарим хүмүүс уйлж байна. Зарим хүмүүсийн хөлсөн чихраад халууд өгөөд ирсэн байна. Маш сайн байна. Маш гоё байна. Бид нар хэсэг хугацаанд дэлхийн ээжтэйгээ нэг цул болж нэг хэсэгтээ хэдүүлээ байлаа. Үнэхээр гоё байна. Гарч нь маш их халж байгааг мэдэрч байгаа биз манайхан. Бүх биеэр халууд өгөөд ирдэг. За ингээд дэлхийн ээжийнхаа сайхан аз жаргалтай гоё халуун дулаан байдал, хайр халамж энэ болгоныг мэдэрлээ. Хэсэг хугацаанд хамтдаа байж чадлаа. Одоо ингээд дэлхийн ээжигээ аян замд нь мордуулъя. Дэлхийн ээжээ аян замд нь мордуулъя. Манайхан зугуухан гарын хаалгыг дээш нь харууллаа. За дэлхийн ээжигээ босгохт нь замын алтан шар замын үл зүйтэй тэгшгэн аваар усалгүй дардан байлгахын тулд Тэнгэр Монгол газараа хэлдэг. За 3-3-аар 3 удаа хэлнэ. 3 2 1 Тэнгэр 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 Монгол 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 газар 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 Тэнгэр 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 Монгол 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 газар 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 Тэнгэр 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 Монгол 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 газар газар газар. За ингээд дэлхийн ээж минь тойрогтой орсон байна. Орчлон хорвоогийн бүх од эргсүүд өөрийнхөө тойрогтой маш гэрэлтэй, гигаатай, гялтгансан, маш өнгөлөг сайхан одоо од эргсүүд өөрсдийнхөө тойрогт эргэлдэн байна. Бидний сая нэг хэсэгтээ бас өөрийнхөө энэ үүргийг гүйцэтгээд дэлхийн ээжтэйгээ хамт байсан та нартай баярлалаа. Одоо ингээд хэдүүлээ. Дахиад нэг дууны засал хийгээд өгчээ доо манайхаа. Дэлхийн ээжигээ мордоолоо. Бид нэр дэлхийн ээжтэйгээ хэсэг хугацаанд маш их аятаа тухта сайхан байлаа. За ингээд дахиад нэг дууны засал хийгээд өгье. Дуулан оясаа дотообухник омаратад сэтгэлдээ нартай замбод Сэмэрч догдолсон хайр миндээ зүдэндээ нөлөөмөстэй хорвоо зүрэхэнд зөнгөрч өрсөө хайлан 우애어주던도 함가하는 등 할민데 할흥 어이어주도도도 아토부흐니 오마라타 도도도도 수태장못 balcan적소성 herminde
함가하스는 등 할민데 그릇신 노처라 이게 하리 물어두서 홀태장못 안차줄세 할민데 주든데 너려머스테 걸어 두리간도 중거를 쳐라서 하등 우에 अर्추돈도 암가하센 등 할민데 암가하센 등 오르틀음다 참해가 오르틀게 지가호대 어떠르더리 오르티게 엉그러져 야흠바리다 버터흘림다 참아가 버터덕에 지가후대 버러버러 하늘기게 버더거지 야흥 그러여도 산나흘림다 참아가 잔다게 지가후대 사라사리 사디게 사로 야흥 도리에다 무릇을다 참아가 무릇력에 지가호대 뭉히네 अर्추돈도 무흐럭직 비시대 하유호사 뭉히네 अर्추돈도 뭉흐럭직 비시대 하유호사 За манайхан баярлалаа. Өнөөдрийн лайва ингээд өндөрлөе. Хамт байж, хамтарч ажиллаж, дэлхий ээжигээ бөөцөөлөх. Нун биеиндээ бас дундтай тустай байхад мань хамтарч оролцож байгаа энэ та нартай, гэрлийн дайч нартай маш их баярлалаа. Энэ та нарын хамтарч ажиллаж байгаа энэ үйл бол энэ замб дээр өөрсдийнхөө отог омгийнхныг дэмжиж туслахад орж буй гар бие оролцсон буй та нарын хүч хөдөлмөр шүү. Энд чинь баярлалаа. Хамтарч ажиллаж байгаа та нарт бүгдээрэнд нь баярлалаа. За ингээд энэ удаагийнхаа лайвыг дуусгая. Манайхан тэгээд ер нь бол өнөөдрөөр ингээд энэ 70 дахь лайв хийгээ би өндөрлөе гэж бодчихъя. За одоо тэгээд урд нь бол 1500 гардаг байсан бол өнөөдөр бол 800 байлаа. Тэгэхээр
одоо энэ 70 юугаа CD болгож бас гарчин. Одоо CD хүмүүс аюул сонирхож байгаа. Тэгээ CD маань CD юу флаш тэр маань дуусчаад байгаа. Тэгээ одоо флаш захиалцсан хүлээж байгаа. За флашыг гаргах дээр та нартай мэдэгдэнэ. Facebook-оор тавьж мэдэгдэнэ. За тэгээ дээрээс нь аз жаргалын амин дэм Домнохон арга ухаан хоёр номыг бас давтан одоо хэвлэл гаргах сонирхолтой байгаа. Хүмүүс угаасаа тэрийг аюух асууж байгаа учраас дахиж хэвлэхээр төлөвлөж байгаа. За тэгээ тэрийг төлөвлөөд флаш нь гараад хоёр номоо нэмэлтээр дахиж ингэж давтан хэвлэлд гаргасныхаа дараа та нарт ямар нэгэн байдлаар мэдэгдэнэ. За ингээд өнөөдөр энэ одоо лайвыг энэ далтгаа хийгээд би өндөрлөе гэж бодчих. Тэгвэл одоо янз бүрийн одоо чухал өдрүүдэд тийм чухал гоё өдрүүдэд шаардлагатай ийм үед бол яг лайвыг одоо хийж болох юм аа. Одоо ингээд цувар лайв энэ удаагаар өндөрлж байна. За та нартай дандаа хамт байж намайг дэмжиж хамтарч ажилласан гэрлийн даач та нартай баярлалаа. Ингээд Facebook дээр болон одоо YouTube дээр ороод энэ лайвуудаа болон зөвлөмжөө давтаж үзэж өөртөө тусаж өрөөлд бас нэмэртэй тустай явахыг та нартай хүсье. Та нартай хамтар байсан, үргэлж хамт байсан надтай та нартай баярлалаа. Хайртай шүү. За дараа нь тэгээд баяртай хизээч сайхан өдөр уулзцгаая. Хайртай шүү. Баяртай.